Улсын аварга маргааш өөдөөс нь бэлэглэгддэг. Хоёулаа алтан цомтой, тэрнээс дахиад алтан цом авах гэж хичээж байгаа. За, ингээд тулаан ширүүн тулаан орсон. За, ингээд хөлнөөс нь барьсан. Ядвал энэ медалийг авна. За, ингээд маш ширүүн тулаан унасан. Гарнаас нь барьсан. Инээлдсэн. Нээлтсэн. Бие биенээсээ бариад авсан. Марга дээрээс нь дарсан. Маш ширүүн тулаан унасан. Бэлэг доор нь марга дээрээс нь дараад байна. Бэлэг хөлнөөс нь барих гаа үзээд байна. Барьж чадахгүй байна. Хоёр хөл нь барьсан. За, марга дээрээс нь дараад байгаа. Бэлэгт бүр маш хэцүү байдалд орж байна. Өргөхөөд байна. За. Дөн дөн дөн. Завсарлага, завсарлага. Я. За, ингээд ширүүн тулаан өрнөсөн. Маргад бариад авсан байсан. Хөлөөс нь бариад авсан. Маш гоё унасан. За. За, манай хүн ингээд цолоо авлаа гэж. За. За, сэтгэгдэл хэр вэ? Маш гоё. Тэгээд За, юу гэж хэлнэ? Алтан медаль авч байна. Тэ. За, нөгөөний сэтгэгдлийг сонсъё. Надад бол маш харамсалтай санагдаж байна. Би маш туршлага муутай хүнд хожигдлоо. Тэгээ энэ бол зүгээр тоглоом. Тэгээ энэ шантарч болохгүй. Тэр хариулж байна. За. За, өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Дараагийн бичлэг хүртэл like and subscribe дараарай.